Тэд амтараа хийж явсан асуудлуудыг нэг дор бэр гаргаж зориг гаргаж шийдчихэ гэж байгаа энэ төлөвийг ерөөхдөө дэмжиж байгаа. Тэгээ нөгөө талдаа хөгжлийн гол баг нь улсын нөгөө хувийн хөвшлийг дэмжин гэж бид нэр одоо байнга ярьдаг. Бизнесийн таатай орчныг үрдүүлнэ гэж байнга ярьдаг. Энэ асуудлууд маань ерөөсөө орхигдсон харагдаад байгаа юм л да. Яг ингэ бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдтэй яваад уулзахаар ирэх хоёр юм хэлдэг. Нийгмийн даатгалын шимтгэлийн асуудлын байгууллага дээр хариуцуулдаг нийгмийн даатгалын шимтгэл дээр нэмэгдсэн үртгийн албан татвар. Ерөөсөө татврын асуудлууд. Ямар ч одоо үйл ажиллагаа явуул цаашдаа явуулах боломжгүй, хөгжинд тэлэх боломжгүй, өндөр цалин олгоод ажилтан одоо ажилтнаа ажил болгох чинь тогтоон барих ямар ч боломжгүй, ингээд дампуурах ч боломжгүй энэ нөхцөл байгаад байна. Тэгээ яг энэ дээр одоо энэ хөгжлийн төлөвлөгөөн дээр энэ жил бид нэр яг энэ хувийн хвшлиг дэмжинэ гэдэг юм үгийг яаж амлиулж энэ жил яа хэрхэн ямар амлиулах юм төлөвлөгөө бодлого байгаа вэ? Сангийн сайд одоо нийгмийн хамгааллын сайдаас асуумар. Нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал бол үнэхээр бүх бизнес эрхлэгчэд хилж байгаа. Тэгээ энэ дээр яг тодорхой асуудал ажил хийх үгч. Нөгөө тал дээр бид нэр одоо энэ дотоодын үйлдвэрлэлийг дэмжих тухай байнга ярьдаг. Тэгээ дотоодын үйлдвэрлэлээ үнэхээр татаж унгааж байгаа жишээнүүд маш олон байгаа. Одоо жишээлбэл 10 жилийн өмнө бид нэр дотооддоо гурилаа хийдэг болый, хүнсний аюулгүй байдалтай холбоотой асуудал авч ирэл явсан. Атрийн 3 дугаар аян хүртэл өрнөөлөл бид нэр ингээд тариллан эрхэлтэд дэмжиж ингээд босгоод ирсэн. Дотооддоо цементтэй хийяал гэсэн. Цементтэй хийдэг болсон. Евро стандартаар хийдэг болсон. Тэг өнгөрсөн жил ерөөсөө энэ гурилын үйлдвэрийг үйлдвэрлүүдэд дотоодын үйлдвэрлүүдэд татаж унгах бодлого хэрэгжүүлээд одоо үндсэндээ эхнээсээ сөхөрч байна. Тэгээ энийг энэ засгийн газар одоо энэ жилээс үнэхээр хөгжлийн төлөвлөгөө гаргаж байгаа бол энэ хөгжилд манай энэ дотоодын үйлдвэрлэл хамаагүй гэж үзэж байгаа юм уу? Тэгээ энийг одоо яах вэ? Энэ гурилын цемент 2 дээр тогтоосон энэ татврын боомлсон энэ арга хэлбэрүүдээ одоо өөрчлөх үү? Энэ дэр бодол байгаа юу гэдэг тодорхой асуумар. Ер нь бол Монгол улсын засгийн газар цаашдаа энэ цемент гурил гэх мэтчлэн стратеги ач холбогдолтой зүйлүүдээр яг ямар бодлого баримтлах. Зүгээр ингээд хямдхан ямар ч үсний хан босгодог зүйл хэрэгтэй. Тэгээд хямдхан цементтэй болъё. Хоол хийхэд нэг гурил хэрэгтэй, боб борц гэдэг гурил хэрэгтэй. Тэгэхээр хямдхан гурилаа эдэе гэдэг байх юм уу? Үнэхээр Монголын Монгол үндэсний хөвд чанартай зүйл хэрэгэлдэг байя гэх юм. Цүмэн энерги газрын цацрагийн хяналтын лаборатори сая энэ манад нийлүүлэгдэж байгаа манайхны үйлдвэрлэж байгаа цементүүд дээр харьцуулсан судалгаа хийсэн. Шинжилгээ хийсэн. Ингээд цацрагийн идэвх нь цацрагийн хэмжээ нь импортынх нь цемент дотоодын үйлдвэрлэж байгаа цементээс 2 дахин их байна шүү дээ. Бид нэр зүгээр ингээд ямар ч хэсэн цементтэй болъё гэдэг бодлоготой байх юм уу? Чанартай байхыг нэг авч үзэх юм. Ер нь дотоодын үйлдвэрлэлүүдийг хэрхэн дэмжих яах вэ гэдэгт тодорхой хариулт өгч энэ жилийн төлөвлөгөө байгаа юу? Сангийн сайдаа. Нэмэгдсэн үйлдвэрийн албан татварын асуудал байна. Нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал нийгмийн хамгаалалт сай. За ажиллаа. Тэгээд тодруулъя хариулсны дараа. За, сангийн сайд хариулт өгөө. Жохлон сайдын микрофоныг өгье. За сангийн хамт холбоотой би хэд хэдэн асуултанд хариулъя гэж шинэ асуултанд. За лодос сан багшин энэ асуултыг хэд хэдэн удаа ярьж байгаа. Банкор дутаж гэсэн бас ярьжсэн. За ер нь энэ хувийн хөвшлийг дэмжинэ гэдэг маань бидний энэ одоо таны төрөхөн бас дурдсан одоо ингээд зориглоод за сүүлийн жилүүдэд бас хийж амжаагүй байсан хэд их одоо жижиг төрлийн асуудлуудтай одоо автаж төсвөрөнг оруулалтууд маань нэлийн бас тарамдж ирсэн ийм он жилүүд баг. За тэгвэл одоо эх 4 жил бид одоо энэ хөгжлийн хөтөлбөр засгийн газрын хөтөлбөрөөр батлсны үр дүнд зам эрчим хүчрээд үнэхээр хөгжлийг боомлж байгаа энэ орон оруулалтууд руу онцгой анхаарья гэж байна. За харин энэ үний үзүүр дээр жинхэнэ хувийн хвшлийг дэмжиж байгаа имэл хөшүүрэг бодлого юм байна. Энэ их барьж байгаа замын үзүүр дээр энэ эрчим хүчний үзүүр дээр хэрэглэгч нь хувийн хвшлийнх нь залгагдана. Баялаг бүтээн, босруулах үйлдвэрүүд баригдана, аялал жуулчлал, хэлийн бомт, экспорт, хэлийн худалдаа, жижиг дунд үйлдвэрлэл, хөдөө орон нутгийн одоо хөдөө аж ахуйн салбарын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх гэдэг. Энэ төр өөртөө зориулж энэ зам барьж байгаа биш, төр өөртөө зориулж эрчим хүчээ нэмэгдэх гэж байгаа зүйл биш. Хамгийн том дутагдж байгаа хувийн хвшлийг
төрөөс үүрэг гүйцэтгэж төрөөс одоо хариуцлага хүлээж туслах ёстой хамгийн том зүйл нь энэ бүтээн байгуулалтын хувьд. За энэ ингээд төсвийн бодлоор орж ирнэ, маргааш хэдүүлээ бүтэн өдөр төсөв ярина. За төсөв дагаад мөн хувийн шлийг дэмжиж байгаа татварын за урд өмнө орж ирж байгаагүй гурван том бодлого залт орж ирнэ татварын хувьд. За хамгийн нэгдүгээр бүссэн хөгжлийн одоо татварын бодлого, өөрөвлөлт бүс бүр өөрсдийнхөө одоо тэргүүлэх чиглэлүүдийг дэмжсэн ялгаатай бодлогуудын үл эргэцэн орчныг бүрдүүлж өгд энд өөрчлөлт орж ирнэ. За хоёрдугаар хамгийн том өөрчлөлт бол босруулах шатны одоо үйлдвэрийн технологийн дорнод хөрөмжийн гайлын татварыг бүрэн тэглэж байгаа. Өмнө нь бол бид жижиг дунд үйлдвэрлэлч гэдэг юм уу, эсвэл одоо яг салбар салбараар бүтээгдэхүүн бүтээгдэхүүнээр нь одоо чиглүүлж чөлөөлдөг байсан бол салбар харилцахгүйгээр дараагийн шатны босруулах чиглэлийн үйлдвэрүүдэд ингэж дэмжиж байгаа. За дээрэс нь одоо төрөөс олон нийт рүү төсвийн бодлоор дамжуулж үзүүлдэг нийгмийн чиглэлийн хөрөнгө оруулалтууд, урсгал зардал дээр үнэхээр одоо тэр ачааллыг авахар, за мөн одоо нийгмийн хариуцлагынхаа үүднээс одоо баялаг бүтээж гоё бичлэгийнхэн байна. Одоо спорт, соёл, урлаг, за ногоон байгууламж, за хандив тусламж гээд ийм төрлийн одоо зардлууд дээр нийт орлогынхоо 1% хүртэлх татварын одоо чөлөөлд хөнгөлт идэх ийм бас татварын бодлого орж ирж байгаа. За энэ бол татварын хувьд бол маш том ийм гурван бодлого орж ирж байгаа. Тийм. За хувьчлалыг одоо бодитоор дэмжих бодлого маань одоо яг энэ дээр суурлагдана гэж ингэж үү. За жагсаалтын сайд нэмж хариулъя. За би нэмэлт хөдөлгөөн нөт бол нэмэртэг нэмэртэг одоо эн чинь бол төлбөр байдаг тийм ээ татвар. Гэтэ энэ маань өөрө хэрэглэгчийн татвар шүү. Энэ бол үйлдвэрлэгчийн татвар биш. Эцсийн хэрэглэгч хэрэглэгч төлдөг. Өөрөөр хэлбэл яг нөтийн системдээ үнэн зөв явж байгаа ямар ч аж ахуй нэгжлэр нөт дарамт болдоггүй. Ийм систем юм. А дээрэс нь нөт маань одоо бид түүх ярих юм бол 2006 оноос эхэлсэн байдэ. Анх 14 байж байгаад 10 болоод за одоо ингээд буцаа ололттой тооцох юм бол 8% та явж байгаа. Манайтай ижил зээлжиг зэрэглэлтэй мөн Дэлхийн банкны яд ижил ангилд байдаг улс орнуудтай харьцуулах юм бол манах маш багтаа ордог нөөтийн хувь хэмжээ. Тийм учраас цаашдаа бол энэ нөөтийн хувь хэмжээг бол оролдох нь өөрөө төсвийн болон одоо бусад одоо бүртгэлийн шинжтэй энэ өнөөдрийг бий болсон энэ одоо цогц энэ байдлаа бид нар алдах айгүй өндөр эрсдэлтэй. За дээрэс нь 2015 онд шүү дээ. За Жаданбагийн их хоёр гишүүн сайд хариулъя. За энэ өнгөрсөн өвөл их малчлах салбар их том хохирол авсан, амссан 8.1 сая мал хорогдож малчтын амьдрал нэлээд хүндэрсэн. Иймд улсын хурлаас яралтай зохицуулалтын ажил хийх хүрээнд гурилийн одоо үнийг хямдруулах юм заашгүй шаардлага үүссэн. Энэ хүрээнд их хурл энэ гайлийн татвар дээр босхойг чөлөөлж гурил болон тэжээлийн малын тэжээл дээр татварын бодлого хэрэгжүүлсэн. За энэ бол үр дүнгээ өгсөн. За нөгөө талаас сөрөг эффект буюу газар тариалгын салбарт хэрвээ энэ бодлого цаашаа үргэлжлэн гэсэн мессежин дээр нийт 56,000 га талбайд улаан будаан тариалт багассан. Тэгэхээр засгийн газар сайн асуудлыг авч хилцээд их хурлд өргөн барих хар одоо бэлтгэж байна. За мөн их хурлын даргаын захирамжаар ажлын хэсэг гарцсан Баярбаатар гишүүн анхлаад бүхэл салбар үйлдвэрлэл энэ газар тариалан энэ улаан будаан үйлдвэр Танкер сайд нэмж хариулъя. Бүх одоо энэ оролцогч нартай нь одоо ингэж нэг бүрчлэн уулзаж учир шалтгааныг тодруулж юм ажлын хэсэг Баярбаатар гишүүн нар хас ажиллаж байна. Бид өдөө аж ахуй юм хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр гадаад аюулгүй байдлын орчин хүндэрж байгаа энэ цаг үед улаан будаа бол хүнсний манай стратегийн гол бүтээгдэхүүн. Иймд үйлдвэрлэлийг доктортой ойрох, газар тариалангийн үйлдвэрлэлийг доктортой байлгах нь бол манай тэргүүн одоо том бодлогын зорилт байх хэрэгтэй юм шүү гэдгийг хэлхий өсч. За, жавхлан сайд цементээр. За, энэ цементийн одоо эрэлт нийлүүлэлттэй холбоотой асуудал яг барилга бот байгуулалтын энэ салбарын бодлогын их чухал суурь асуудлуудын нэг.
За тийм учраас өөрөөр хэлбэл татварын бодлого энэ салбарын бодлогууд дээрээ дэмжиж ингэж одоо авсарч явдаг гэсэн үг. А энэ шийдвэрийг гаргаж байгаа тухайн үед бол дотоодын үйлдвэрлэлүүд маань одоо дотоодын эрэлт хэрэгцээг хангаж чадахгүй хомсдол үүсээд эрэлт үүс нэмэлт одоо эрсдлүү одоо эрэлт үүсээд энийг хангах зорилгоор үн өсөд ингээд одоо импортыг нээж өгч ирсэн. Төр хугацааны юм арга хэмжээ байсан. За 10 сарын 1-ээр энэ хугацаа дууссан шүү. Сая одоо эд хөн юм. Одоо буцаад 20 болсон гэсэн үг. За энийг бол улсын хурал дээрээс засгийн газар өөрөө шууд ингээд тохироогоо хийгээд шийдэж явуулсан юм байна. Хэрвээ цаашдаа хэрвээ дахиад одоо байгаа дотоодын үйлдвэрлэлүүд маань дотоодын эрэлт хэрэгцээг хангаж чадахгүй үчин чадал нь дутуу ажиллаад ингээд үн өсөд явах юм бол эцсийн хэрэглэгч дээрээ одоо тэдний эрэлт хэрэгцээг хангах зорилгоор засгийн газар буцаагаад болох. За энэ хамглан сайд. За ер нь бид нар энэ нийгмийн даатгалынхаа буюу одоо энэ тэтгэврийн тогтолцооны одоо том шинжилэл одоо хийхээс өөр арга байхгүй. За тэгэхээр үндсэндээ бол нөгөө хойтор маяг авч хурдтор маяг нөхсөөр байгаад ингээл ийм том хүндрэлт өнөөдөр үүсэж байгаа байхгүй. Тэг яг манай ажил олгогч нар бидний энэ төлж байгаа шимтгэлийн өрөөгөө жих муутай байна. Энийхээ өрөөгөө жих үрдэж чадахгүй байна гэдэг нэг ийм асуудал яриад байгаа. Энэ зөв бас би хамтаа санал нэг байна. А тэгэхээр гол асуудал өнөөдөр яг энэ нийгэмд байгаа ер нь нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа одоо ажилтнууд, ажил олгогч нарын нэг ойлголт бол энийг татвар юм шиг ойлгоод байгаа байхгүй. Нийгмийн даатгалын шимтгэл гэдэг бол татвар биш шүү дээ. Нийгмийн даатгалын шимтгэл гэдэг бол ирээдүйд одоо хоримтлал хийгээд тэгээд тэтгэврт гараад тэтгэврээ тэтгэврийнхаа хоримтлыг хийж байгаа л ийм л тогтолцоо юм байна. Яг хөөдөр энэ дээр бол одоо бид нар яг үндсэндээ одоо цаашдаа бид нар ер нь яг нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа энэ ажил олгогч нарт энэ төлж байгаа шимтгэл нь ямар өгөөжтэй байх юм бэ? Шимтгэл За лодоо самбагшин тодруулга. Яг нь нийгмийн даатгалын шимтгэлийг татвар гэж ойлгоод байна гэж та бүхэн хэлээд байгаа. Яг тэгж ойлгоод байгаа юм бол байхгүй зү тэр хэмжээний дарамт үүсгэж байна л гэдгийг хэлээд байгаа. Энэ дарамтыг жоохон багасгах боломж үүд юм болов уу? Үнэхээр энэ Монгол улсын хөгжлийн бизнес эрхлэгчд хувь хэвшлийнхнийг оруулдаг чинь нэмэр гэж байдаг юм бол энэ төрөөс үзүүлж байгаа татвар хураамж бахан олон шимтгэлүүд чинь дарамт багасгах боломжтой юм болов гэдэг талаас нь яриад байгаа. Тэгэхээр энэ дээр нөө одоо бидний энэ удаагийн засгийн газраас бүр тодорхой асуумаар байгаа юм л да. Манай энэ хөгжлийн бодлогод бид нар ингээд яг татвар төлдөг хэсгээсээ их хэмжээний татвар авах эсвэл татвар төлдөг хэсгийнхаа хэмжээг тэлж бага татврын аргаар одоо татвар төлөгчдийнхэн тоог нэмэх энэ бодлого руу явах юм аль руу явах вэ? Одоо хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол төлж байгаа хэсгийнхэн татврыг л жил жилээр шимтгэлүүдийг жил жилээр нэмэл ингээд нөгөө хэд дээр л оолаад байдаг. Одоо энэ асуудлаар үндсэн хуулийн төс тандаад одоо завхлан сайд үтэрэнд бол бас нэг юм үндсэн хуулийн нэг маргаан үүссэн л явж байгаа төс дээр нөгөө нэг шатлсан татврын асуудлаар ингээд төлдөг хэсгүүдийнхэн за үндсэндээ санал хэлчихлээ тийм ээ. За